Нийслэлд үйл ажиллагаа явуулж байгаа Монголын сувг телевизүүдийн холбоонд бүртгэлтэй 14 телевиз байдаг. Тэднийг сонгуулийн үеэр иргэдэд мэдээлэл олох эрхийг нь хаасан байна. Харилцаа холбооны зохицуулах газар сонгуулийн ерөнхий хорооны шийдвэрээр кабелийн сувг телевизүүдээр сонгуулийн сурталчилгаа болон тэнд нэвтрүүлгийг хийхийг хориглосон тухай шийдвэр гарсан. Энэ зөвхөн агаараар цацдаг 2-оос дээш сувгтай телевизүүдэд сонгуулийн тухай мэдээллийг олон нийтэд хүргэх болно гэсэн үг юм аа. Хэвлэл мэдээллийн эрх чөлөөний тухай хуулийг зөрчсөн. Нэгдүгээрт бид нар бүгдээрээ ижилхэн телевизүүд бүгдээрээ эфир цацж байгаа. Энийг ялгарлан гадуурхаж зөвхөн агаарын дөлгөн ашигладаг телевизүүдээр мэдээллийг зацах гэж байгаа. Энэ байдлаас болоод бид нар Монгол Улсын ерөнхий сайд, Монгол Улсын ерөнхийлөгч, амун захиргааны хэргэн шүүхэд хандж байгаа маа. Яагаад бидрийг ингэж ялгуурлан гадуурхаж байгаа юм бэ? Яагаад хэвлэлийн эрх чөлөөнд хандж байгаа юм бэ? Халдж байгаа юм бэ те? Энэ чинь бол зөвхөн бид нар сонгуулийн сурталчилгаа зацаж реклам зацах гэснийхээ төлөө энд цуглаагүй. Энэ бол бидрийн хэвлэлийн нийтлэх мэдээлэл түгээх эрх чөлөөнд халдж байгаа байхгүй юу? Телевиз, радио ба сонгууль гэсэн тийм сургалт явуулсан байгаа. Тэрэн дээр бол одоо бидний вирусо дуудаагүй сувгуудыг Монголын сувг телевизний нэгдсэн холбоо бол нийтдээ 14 сувг одоо нэгдсэн тийм холбоо байдаг. Тэгээ бидний хинтэн ч хилээгүйгээр энэ үйл ажиллагаа зохион байгуулсан байгаа. Хинтэн ч хилээгүйгээр энэ үйл ажиллагаа зохион байгуулсан байна. За энийг бас ингэж зүгээр хараад сууж болохгүй. Энэ бол одоо тэгш бус байдал айгүй их гарч ийн гэсэн үндэстэй. Одоо наандчил энэ богинохон хугацаанд хүмүүс одоо сонгуул нэр дэвшиж байгаа хүмүүс бол өөрсдөө таниулах бол үнэндээ боломж байхгүй болсон. Яагаад гэвэл энэ бусад телевиз агаарын дэлгөөн ашигладаг телевизүүд бол ихэнх цаг нь дууссан байгаа. Мэдээж 20 хоногт тийм болохоор энэ дээр бол бид нэр хатуу байр сууриа илэрхийлж одоо өнөөдөр холбогдох газруудад бичиг өгнө гэж бодож байгаа. Тэгж энд та бүхнийг цуглуулсан байгаа. Улс төрийн сонгуул болохоор цөөхөн идэхэн хоног үлдээд байна. Энэ үед агаараар цацдаг 5 телевизээр сонгуульд өрсөлдөх нэр дэвшигчдийн тухай мэдээлэл авах боломжтой болж байна. Энэ нь иргэдийн тэнцвэртэй мэдээлэл авах боломжийг нэг талаараар зөрчсөн хэрэг болж байна. Нөгөө талаар дээрх 5 телевиз нь сурталчилгааг өндөр үнээр засах болно. Ингэснээр улс төр шинээр орох хүсэлтэй байгаа өрсөлдөгчдөд өөрийгөө танилцуулах боломж багасж байгаа юм аа. Одоо жишээл кабелийн телевизүүдийг ад үзэх, хяхаж, хавчих энэ үйл ажиллагаа бол жилийн өмнөс хийгдэж эхэлсэн юм. Өөрсдөө телевизгээ бодцсон, энэ салбарт өөр хүмүүсийг ойртуулахыг боддгоо хүсдгөө тийм бүлэг улсууд бий болчихжээ. Тэр бүлэг улсууд наанаа болохоор нэг арчил ярьдаг, хүний эрх чөлөө ярьдаг ийм нөхдүүд бол байгаа. Тэгээ ерөөсөө энэ бол ерөөсөө та нар 1500 одоо хөдөлгүүртэй 1500-аас доош хөдөлгүүртэй машинаар явж болохгүй, та нар зөвхөн джипээр яваал гэсэн тулгалттай. Кабелийн телевизийг яагаад ад үзээд идэв гэхэлэр жижигхэн манай эцдүүд зов зомжны хитэн цаас цуглуулад телевиз бий болгочдөг. Гэтэл та нар цөөх хитэн цаасаар ийм телевиз ажилуулад бидний зах зээлээс хунслаад байл гэж ярьж байгаа юм л да. Гэхдээ ер нь бол одоо жишээ Солонгосын YTN гэдэг байгаа CNN нүртэл кабелаас л гаралтай шүү дээ, бүгд мэдж байгаа. Тэгэхээр энэ бол зүгээр хэрэглэгчдийн үзэгчдийн сонголт, зах зээл үнийг хилээд өгнө, аль нь үзэх, аль нь үзэхгүй. Тэрнээс биш төрийн байгууллага орж ирээд хэсэг бүлэг хүмүүсийн ятгалгаар хатгаасаар ийм юм хийж болохгүй л гэдэг юм шиг юм. Ард түмэнд мэдээлэл хүргэдэг нүд чих дуу хоолойн болдог телевизүүдийн эрх ашигыг зөрчиж, зарим хэсэг хүмүүс энэ телевизийн салбарыг улс төржүүлж тэнцвэртэй үнэн бодит мэдээлэл хүргэхэд нь саад учруулж байна гэж Монголын сувг телевизүүдийн нэгдсэн холбооны удирдлагууд үзэж байна.